Урьд шөнө би нэг гуйлагчин өвгөнд зүүдлээ. Уранхай ноорхой хувцастай, уруу дорой царайтай, уртаа шар сахалтай уйлсан өвгөн явж байх юм. Сайн байна уу? Та юунд уйлаа вэ гэвэл сайн ач алд нохой долоо салж болох бүхнээсээ салаад санаа сэтгэлэн хүртэл худалдаад салгалж явна даа хүү минь. Яачихсан юм бол доо зайлуул. Ядарч манганаад л тэр байх даа хөөрхий. Юман хүнд булаалгаа юм болов уу? Юу л базаагаач дээ гэж. Өрөвдөж би дотроо бодоод өвгөнийг дуугүйхэн ширтлээ. Өцийд салгалсан туранхай өвгөн өөдөөс харж урьд би эзэн хаан байлаа. Улс гүрэнтэй, нэр төртэй, түмэн газрыг эзэлсэн нутагтай, түүхийг донсолгосон морин цэрэгтэй байлаа. Одоо юу ч байхгүй. Орчлонгийн элэг доог болж улаан шагайсан хэдэн хүүхэд улс болж тоглож байна. Хараад нүд минь өвдөх шиг, харамсаад элэг зүрх минь өвдөх шиг. Аль муугаан удаж барахаа санаан авсандаан очиж нүд далд хэвтье. Гуйлагчин өвгөн ингэж гудаггүй донгосохыг үзвэл ухаан нь бас хувцас шиг урагдаж больсон бололтой. Тэсэлгүй би шүүрс алдаад тэг дээ та далд орж үз. Хэцүү галзуу тусч дээ танд хэзээ эдгэнэ гэж явах вэ дээ гэтэл уурссан өвгөн ногоон нүдээрэн улнаас орой хүртэл хараад үхэж хэвтсэн муу сүгэ өлбөрч үхэхдээ таарсан малаа эртнээс монголчууд тэнэг байсан юм. Эдүгээ бүр солиорцгооч гэм эх эцэггүй хүүхэд шиг царай алдчихаад эзэн хаанаа ч танихаа болж гэм. Өө та чинь манай эзэн хаан байсан юм уу? Өөр хэнийх байх юм мал минь? <laughs> Та нараас бусад улс өвөг дээдсэн танихтайгаан байхад гэж ирээд л гудаггүй айлдаад өөдөөс ширтлээ. Гуйлагчин хэрнээ омогтой гэдэг нь. За. Тийм болтугай, тийм болтугай. Ярна бай. Зайлуул бидний амаар ертөнц хувирах биш үү? Аа та хаан байсан байж болно. Тансаг сайхан хувцсныхаа оронд таар навтас нөмөрчихсөн болохоор чинь л таньсангүй шүү өршөөгөөрэй. <laughs> Өршөөл мөн ямаа хүү минь. Өмсгөл зүүлт хамаг бүхний минь булшинд байхад хүүр тоноочингууд бултыг аваад худалдчихсан юм. Одоо Ленинградад байдаг юм. Очоогүй үстэй чи. Юугаа үзэх вэ чи? Үзсэн чинь зөвхөн эрээн цаас үсгнээс цаашгүй цөм худлаа. Ганц үнэн юм гэвэл та нарын гар мухар нүд сохор байна. Хүзүүндээ дөнгөтэй байхдаа ч би ч ингэж хүний эрхэнд сөгдөж яваагүй юм шүү. За. Чамтай яриад ч яах юм бэ? Засаг заяа хоёр тон гомд гэж хэлээд задарсан өвгөн цаашаагаа эргээд замаан дагаж гэлдэрч одлоо. Хүн төрөлхтнийг айлгах нь битгий хэл, хүүхэд нохойн тоглоом болмоор гацсан навчиг өчүүхэн энэ өвгөн хазгансаар бараа тасарлаа. Эзэн Чингис, эзэн Чингис энэ үгсээр би элгээн өгчл хөхөрвөө. Дэндүү инээлээ гээд сэрсэн чинь гэрээ нэвтэртэл уйлсан байлаа.